За, Манхва минь нэгэн мэдээгээр нэгэн охин амиа хорлосон тухай гарах бөгөөд тэр охин үр тэнгийн дээрэлхэлд өртөж нүдүүрэн бүр маш их зовж нохой мэт амьдарч зодуулж зүдүүлж интернетээр муу юм тархуулж эцэстээ энэ бүхнийг нохой байж эцэстээ энэ бүхнийг тэсэлгүй амиа хорлосон тухай ярих бөгөөд харин үүнийг хийсэн аймшигт хүмүүсийг энэ охины төрсөн аав нь <coughs> зүгээр л өршөөж байна. Би тэр хүмүүсийг өршөөж байна. Тэр хүүхэд буруугаа мэдэж байна. Тэр хүүхдүүд удахгүй ойлгоно гэж итгэж байна хэмээн уучласан тухай гарах бөгөөд мэдээж тухай сонссон ар дэргэд бухимдаж юу гэсэн үг вэ? Тэр тэрний төрсөн аав биш байсан байх даа гэж сонирхолтой гарч эхэлдэг. Харин энэ сургалтуудыг нөө амиа хорлосон охидын аав сонсох бөгөөд тэгснээ уурлаад хүмүүс зөвхөн өгцөн талыг л харах юм. Миний юу мэдэрч байгааг, юу бодож байгааг тэд нар ерөөсөө ойлгохгүй байна. Эцсийн эцэст тэд над чиг зовоогүй шүү дээ. Миний охиныг дээрэлхэж тэгж амиа хорлоход хүргэсэн новшнуудыг би яасан ч өршөөхгүй. Тэд нар шоронд явбал гэнэ. Шоронд явбал тэд нар ердөө л хэдхэн жил амар амгалан байж байгаа гэж ярина ёстой. Би тэднийг өөрийнхөө аргаар тамлаж хариугаа авах болно гэв. За, тэгээ байж чинь нэг хүн манай захирлыг захирлаа гэж дуудах бөгөөд эргэн артал нэг тус захирлын туслах нь би таны хэлсэн охиныг авчирсан гэхэд захирал эргэж харснаа сайн байна. Чи Солонгос дээрээ тасч байна уу, Карма гэхэд Карма нэртэй охин эргэж харж таны дэмжлэг туслахчаар их тасч байна гэхэд захирал сайн байна. Одоо чи сургуульд сурах болно гэв. Гэтэл Карма нэртэй охин над шиг хойд Өмнөд Солонгост над шиг ийм түүхтэй охин сургуульд сурч болдог хэрэг үү гэхэд захирал тэгэлгүй яах вэ, чи ардчилсан улс шүү дээ гэв. Тэгээд захирал тэрнээс илүүтэй чи бидний хөдөлгөөн мэдж байгаа биз дээ. Бидний хэрэгжүүлэх гэж байгаа хөдөлгөөн нэг одоогоос нэг жилийн дараа гэхэд бүрэн дууссан байх ёстой гэхэд Карма ч мэдэлгүй яах вэ гэв. Хүн дээрсэн чинь найз нөхөдтэй болох хэрэгтэй гэв. Гэтэл Карма эргээд найзууд гэж хэдэн хөгжилдөх тоглоомууд л биз дээ аав аа. Битгий тайруулдаггүй шууд хэлэлтээ гээ инээхэд инээв. За, ингээд эхний part дуусч байна. За, энэ удаагийн бичлэгээр та нартаа Plaything буюу тоглоом гэсэн манхваг ярьж өгөхөөр шийдлээ. За, энэ манхвад маань ерөнхийдөө бол хэтрүүлэгтэй тийм гүнзгий сэдвүүд гаргаж жоохон хүүхдүүд тэгэхээр царай хэцүү лөө. За, эхний season гэхэд аюу урт, тэгээд над шиг бөөрөн бичлэг хийдэг хүмүүс бараг 50 60 part болох байх эхний season ярихад бол тиймээс өдөрт 3 4 бичлэг хийхээр явж байна. Ярина.